Оромын төргийн үзэгчтэй бүтэн сая өдөр болгон 21 сараас явдаг арслангийн цаг нэвтрүүд эхэлж байна. Тэгэхээр өнөөдөр иргэний хөдөлгөөнийхөө нөхцөлтэй энэ улс төрд болж байгаа үйл явдлын талаар тодорхой ярилцъя гэж бодож байна. Үндэсний хас хөдөлгөөний тэргүүн Шархуугийн Нанжид Оромын Нанжид. За. Гэрн улс төрийн байдал сүүлийн үед их сонирн болчлоо. Энд ч одоо дээр судаа олохгүй доороо гүдлээ олохгүй гэж дээгүүр одоо тэгээд одоо арт тэмбэл нарийн учрыг олохгүй юу болоод байна яа. Тэнд нэг л болохгүй юм л болоод байна гэдэг байдаг. Юу болоод байна жоохон. Ерөнхийдөө яг хоо ер нь сүүлийн бид нар 1990 онд арчил эхэлснээс хойш одоо 28 жил өнгөрч 28 жилийн дараа Монголын арчилд одоо мэдээж олдтой маш олон юм байсан. Бас мэдээж алдаа дутагдалтай маш их юм байсан. Ер нь бол энэ 28 жилийн хугацаанд дотор бол ардын нам бөгөөд арчилсан нам хоёр бол ээлжилж 28 жил төр барьсан. А заримдаа энэ хоёр нийлээд бас төр барьчихлаа. Ер нь бол манангийн засгийн газруудыг байгуулж явсан. А ерөнхийдөө яг ард иргэд бас мэдээж олдтой юм байхаас гадна алдаатай юм бол маш их байсан. Алдаатай их маш их юм байсныхаа дотор бол ер нь тэр алдаанууд нь энэ 28 жилийн дараа өөрөө зад үсэрч яана гэж ойлгож байна. Залдрах ёстой процесс задрал явагч гэж ойлгож байна. Тэгж дэгж дэгж. Энэ бол яг хөгжлийн явцд бол мэдээж хэрэг энэ бүх муу юм шахтаж гарч сайн юм цаашаа явах ёстой л да. Эцсийн үрдүнд ард хүнд хэрэгтэй шин юм гарна л гэж ойлгож болох уу? Тэгж ойлгож болно шүү дээ. Уу одоо 16 оны Улсын хурлын сонгуулиар бол ман намын дарга байсан их бол намдаа 65 судал авч ирсэн. Одоо ерөөсө тэр үед бол Монгол ардын нам дотор бол инх болч шиг сайн хүн байгаагүй. 65 суудаа өдрлээ. Үндэ ардсан нам нь шоконд орж исэн. Ман намын зарим гүшиж өөрсдөө үнэмшиж чадахгүй байлаа. 17 онд бас л одоо инх болч шиг сайн хүн байхгүйгээд инх болдгоо ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлсэн. За тэр үед бол одоо ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшчихсэн нөгөө хоёр кандидатыг шинэ бие хувийн хувьд бол дэмжих хэрэгсэ боломжгүй байсан. За 8 дугаар ранг төгссөн боловсрал нэмгэнтэй үнийг одоо энэ 21 дугаар зонд энэ өчнөө 100-аад ихтэй сургууль байгуулагдсан үед ерөнхийлөгчийн сонгуульд ороход би хувьдаа гайхчихжээ. Дараа монголчууд дэмжихгүй болов яах вэ? Ер нь байдлыг харахад бол нөгөө PR гэдэг маш сайнгээд байсан л да. А Ганбаатарыг бол би мэдчихсэн. 10 төгссөн нөхөрдэй сургууль төгсөөгүүдийг мэдчихсэн. Тийм болохоор одоо хүссэн өсөөгөө би эрх хүч нэг төрийн арай хар хүн юм байна. Төрийн үйл ажилд одоо олон жил эвдсэн туршлагатай гэж бодоод хувийнхаа хувьд энэ хөлтийг тэмцсэн. Ингээ 17 он ч гэсэн шинэ хөрөлсөхөд одоо би бодож байгаа тухай үед бол Ингвалдын сонгуулийн үеэр яваад би цэргийн хүн хэрэв цэрэгт намайг одоо хинтээ тагнуулж явахгүй бол би одоо хамгийн ихтгэлтэй бүр хамгийн хэцүү цаг үед намайг орхихгүй миний өмнөөс амиа өгч чадах тийм хүнийг л сонгодгийн тэр бол надаа энх болт дарга байх болно гэж хэлж ирсэн. Нямдарч бол одоо жишээ нь энх болтыг махтаад л энх болт чиг сайн байхгүй лодой дамгуан тунгалаг тамир арманд байдаг одоо хэдэн мянган блэ дөрүүд байдаг тэн дотор одоо ганц ноён нуруутай ноён нуруугаа алдаагүй тэр хүн бол эрдэн шиг хүн бол одоо манай энх болт дарга юм а гэж ярьж ирсэн чи одоо сүүлийн үед бол одоо энх болт чиг л муухан ерөөсө байхгүй болчлаа Монголд. Яагаад байдал ийм болчихваа? Тухайн үед энэ нөхцөд худлаа хэлж яваа эсвэл инх болд гэдэг хүн жилийн дотор ингээд төс өөр хүн болчихвоо яавчваа? Ер нь араа монголчууд нэг юм. Ер нь хэд хүнийг одоо их сайн явж авах үед монголчууд айгүй их толоох юм яг үүндээ. Долоодох. Улс төрчд. Улс төрч. За. А жоохон ядарч явахад бүгдээрээ нийлээд дэвсдэг. Одоо ийм процесс бол одоо бидний одоо 16 оноос хойш бид нар энэ жижиг бол одоо жигтэйхэн олон их үзэж шүү дээ. Одоо магадгүй энэ одоо энэ ноё эрдэнэ гэдэг байгаа залуу. Одоо тэрний ингээд одоо аашилж байгаа, авирлж байгааг харахад бол арай л одоо нөгөө юм хэмжээнээсээ халиад хэтэрч явах шиг байна. Тэг юм хэмжээнээсээ хэтэхээр л тэр буруу тавьдаг л та. А мэдээж тэр мэдээж буруу тааш. Ягаад гэвэл би бол ингэж хэлэх гээд байхгүй ноё эрдэнэ 2009 оны сонгуул дээр миний л мэдхийн. Номрын хөрийг номбар оны гэдэг нэг хөтөлбөр байгуулсан. Баахан одоо ардын намын нэг баахан залуучуудыг ингээд дагуулчихсан. Энх хоёроо дэмжицсэн гэж байна. Энх хоёр ерөнхийлөгчийн сонгуульд 2009 он ялагдсан. Илбэгт очсон. Тэгээ ялбагдсан гот нь энх хоёроо авч яхихын тулд тэд нар эсэргүүцлийн том хөдөлгөөн байгуулсан бас тууж байгаа байхгүй юу? Number 1-ыг зохиож магтаж явснаа одоо эсэргүүцлийн хөдөлгөөн байгуул. Аа, Number 1 гэдэг хөдөлгөөн байгуулцыг явуулж байлаа шүү дээ энэ хүн чинь. За, тэгснэ 2013 он чинь Батэрдэн аварга дэвшсэн.
ерөнхийлөгчийн сонгуул дээр. А тэгэнгүүт нь бас PR-ын хариуцсан би одоо Ардын ном дотроос хамгийн мундаг тасархай PR-ч гэж өөрийгөө нэрлэдэг юм шиг байгаа. Тэгэл очиод бас PR-ийн ажилд оролцоод Гангнам Стил гэдэг нэг бүжиг бүжиглүүллээ шүү дээ. Батэрдэн аургын чинь. Тэгсэн. Тий. Тэгээ Гангнам Стил гэдэг нь цаанаас нь хэлсэн өмнө ойр ирдэг юм байна. А ерөнхийдөө нөгөө PR-ийн талын хариуцж байгаа юм чи тэр л хэлдэг шүү дээ. Хэрэтэн чинь одоо ахトゥ. Тэгэхээр бас нэг жоохон урлагийн нэг тим жоохон хэтрүүлэг мэтрүүлэг юм дээр лохт юм байна. Юу нь бол өөрөөгөө бол тэгж ойлгуулсан юм шиг байна намынханда. Тэгээ 2017 он чинь бас Мегийн холдыг дэмжээл. Бүх одоо PR хэвлэл мэдээлэл нь хариуцсан одоо энэ хүн чинь ажиллаж байлаа шүү дээ. Тэгээ ямар санда тэр явгийн цэцгэлэх төрөлийн дотор одоо нэг баахан залуучуудаа уузаад юу болсон юу яриа сууж байлаа. Одоо тэрийн сошиал дээр бол тавигдсан лээ. Та чинь одоо сайхан дарга одоо таныг харахаар ингээд нэг дарга шиг л харагдаад ах юм. Гэх шиг нэг юм гачийн мэрцэн сууж байлаа шүү дээ. Тэгээд эсвэл тав дахь өдөр юу болчих вэ да тий. Шууд өрөөнд нь ороод чи Монголын төрж юу хийсэн бэ? Чи эндээс одоо ерөнхийдөө бушуухан өргөтлөөгөө огцроо зайл гэж яллаа шүү дээ. Тэгээд хариу хэлхийн сонсохгүй гараа хэвчээдэг. Хариу хэлхийн сонсохгүй гараа яваад гэнэ лээ. За нөгөө нэг зургаа өгөр энд нэг юм байгаа маа энэ зургийн дээр. Жаргал сайхан бичсэн байна. Буянгийн жага маань. Би хотол зүйлийг яснаас төвчиж чадахгүй. Цагтаа ээжтэйгээ нийлж залли хийж авсан энэ бацаа одоо эх орон гэж ярьдаг боллоо. Саяхан л энх хоёр ахаа гэж гүйж авсан хүн. Одоо хүүг ахаа, Женка ахаа удахгүй жагаа ахаа гэж гүйх үедээ ийм урагчдыг бол Чингисийн үед бол шууд л цаазаар авдаг байлаа гэж. Үнэхээр би бодож байгаа Монгол төрийг одоо жинхэнэ самарч чаддаг усуд бол дахин дотроос гардаг. Тэрнээс гаднаас нь Монгол төрийг дийжсэн юм ер нь бараг байхгүй. Дагн дотрийн дотроос гарч байгаа урагчтаас болоод Монголын төр дотор хагарал явагдаж аль Чингисийн үеийн дараагийн үеийн эсэхлэл ийм болж ирсэн. Тэгэхээр яагаад оюун эрдэнэ ийм байдалд хүрч байна? Энэ би бол цаана бол хүн байна гэж бодож байгаа. Оюун эрдэнэ цаана бол хөрөлсөх гэж хүн байна, хөрөлсөхийн цаана бол Женко гэж хүн байна гэж ойлгоод байна. Ягаад тэр одоо нэг Женко гэдэг хүмүүс ерөөсө дуурахгүй шүү дээ. Энд чинь эв нэгдлийн баталгаа болох шүү дээ. Монголын ард түмний эв нэгдлийн баталгаа одоо тайван байлгах ард түмний амьдралыг сайжруулах үүрэгтэй юм байна. Чимээгүй цаан суугаад миний ойлголтоор ингээл араас нь баадуудаал энэ нөхдүүд ингээд чимээгүй их хурлаа суухгүй ингээд ийм байж яхад дуб дуугаа суугаад байна. Яг хэв зүгээр ер нь бол монголчууд айгүй их урагч юм. Яг нэг нүгүн нэлээр. Тий. Одоо хүнийг сайн авахд бүгдээрээ пялдгадч л байдаг. А хүнийг муу болонгот нь бүгдээрээ хангасан дэвсч л байдаг. Ерөнхийдөө нэг ийм зан арш руу нийтэр ганцхан энэ нь бол ардын намч байгаа юм биш энэ арчсан. Бусад намууд дээр бүгдэн дээр нь байгаа. Энэ бол одоо хүмүүсийн үжил суртал мараал байхгүй болсны л одоо нэг илэрхийлэлтэй. Тэр нь бол оюун эрдэнэ дэр маш тод илэрхийлэг чарагдж байгаа байхгүй юу? Энэ залуу дээр. А ер нь бол яг хоо энэ хүний ингээд түүхийг ингээд харахаар 9 онд нэг хүнд ойлгоноод гүч чинь хоёрт 13 онд бас дахиад ойлгоноод Батэрдэн гэдэг аврах дээр ерөнхийлэгч болчихгүй гэж 17 онд бас Мегийн холдыг ерөнхийлэгч болчихгүй гэдэг бас ойлгоноод гүч. Тэгээд сая хүрэлцэхийн тал дээр бол Монгол Улсын ерөнхий сайд болгоод тэр бүх ажлыг л хийж өгч байгаа байхгүй. Одоо бол өөрөө бол дотор сэтгэл дотроо бас бодсон. Би бол нөгөө эдгээр нэг ингэдэг айгүй буруу юмыг ингэдэг арсан сүүл үед ингэ ойлгохдаг болчлоо. Тэр нь юу юм бэ гэхээр эдгээр сошиал ертөнцийн төр нэг амар том багууд гаргаж ажилладаг болчлоо. Баахан хурамч аккаунтууд нэгээд баахан хурамч пэйжүүд нэгээд одоо миний л зүгээр ховор сонсноор бол ер нь нэг 8000 гаруй одоо хурамч пэйжүүд 8000 гаруй залуучууд ажиллаж байгаа байхгүй энэ дэр. Тэгэл одоо ер нь фейсбુક дээр одоо яг үнэн юм уу бодчих юм. Одоо амьдрал мэдээж бодчих юм. Ийг л бид нар бичэн штэ. Бодчих юмыг бичэнгүүт нь зүгээр хэдэн талаас нь 10 20 100 гаруй орж ирдэ арч байгаа байхгүй энэ дэр. Тэгэл хэлэхгүй бүх муухай үгээр. Аа тэгэл ерөөсөө нөгөө Монгол ялна. Тэгээ тэд нарт ерөөсөө ганцхан л үг байгаа. Тэр ганцхан үг байгаа нь юу гэхээр чи юу хятад ирлээч. Хятад ирлээч зайлцгаа гэж бахарч байгаа байхгүй бүгд тэрэ. Бид нар залуу үе энэ залуучуудыг юм болгож болохгүй. Яг үнэндээ бол. А тэгэд энэ хийж байгаа одоо яг үнэндээ PR-ийн ажлыг өөртөө тэрийг үзээд тэрэндээ би үнэхээр өстой амар ритм өндөртэй байгаа улс төр чим байна. Би өстой алаад байгаа юм байна. Би өстой чадаад байгаа юм байна. Би өстой мундаг байгаа юм байна гэж чинь оюурд нь гэж ойлгоод явах шиг байна. Магадгүй манай нөгөө бах бийтэй хүрсэх ерхий сайд маань бас тэгэд ойлгоод явах. Сошиал ертөнцөөр битгий амьдраа, битгий амьсгалаа, өөрийгөө алтан цайжтай мөнгөн бөхстэй гэж битгий махтуулаа гэж тэр арчсан намын нарга эрдний хэлдэг бол бас үнэн үг байхгүй юу? Үнэ. Арчсан нам л ямар ч байсан энэ асуудал дээр эрдэнэ бол бас ноён нуруутай хандаад байна гэж би ойлгоод байгаа шүлэг үед бол. Яг бас эрдэн чинь бол ийм л дээ. Эрдэн бол бас олон жил бас одоо улс төрийн тагоон дотор 90 оноос хойш чангачлаа. Бас Монголын парламентэнд 2 өнөө 3 удаа сонгогчлоо шүү дээ. Бас өнөөдөр бас Монголын хоёр том хүчтэй намын нэгийг толгойлж байна.
бас тэр хүн чинь бас нэг улс төрийн туршлага, зангараг, бас нэг мэдлэг боловсрал тийм ээ. Аа тэгээд бас нэг энэ улс төрийн хөшигний хаалт юу болж байгааг тэр хүн ойлгоод байгаа байхгүй юу? Ямар ч байсан Монголд дарангуй л байж болохгүй гэдгийг бол эсэргүүцэж чинь гэдэг дээр би бол санал нэгэн тэр үнийг дэмжиж байгаа байхгүй юу? Уу би ч бас тэгж бодлоо. Саяхан тэр Арсламын их хурл боллоо шүү дээ. Тэглээ. Аа би Арсламын их хурлаараа зүгээр яг бид нар чи иргэний хөдөлгөөний байгууллагууд ямар дотор нороод ажиллаж байгаа шээ яаж сайн мэдхүү. Аа гэхдээ ер нь ингээд тэрийг би анх уншичаал Арсламын их хурл болно гэдэг нь анх уншиж үзчихэл бас дотроо ингэж бодож байсан байхгүй. За энэ нэг Бацаандан Мурат одоо хин болгорыг л одоо хөөхийн тулд их хурлаа оролдуулах гэж байна да гэж. Дотроо л би бодохгүй юу. Энэ чинь намын дөрмийн эсрэг явчлаа шүү дээ. Нам гэдэг бол багийн тоглоом. Багийн тоглоомоор тоглож чадахгүй бол гарах ёстой. Тэр үл зөв. Эрдний зөв байхгүй намаас өгөөдөг гэдэг асуудал. Яг л тэгээд нөгөөдөл нь шантажлаад нэг бүлэггүй л болгочих шиг байлаа. Аа тэгэхээр сая тэр намынхаа арч намын их хурл дээр эрдний хэлсэн тэр үг байгаа. Бид нар бол арчлыг Монгол бий болгосон. Ер нь яг л зөвөр би бүрэн утгаар нь хэлж чадахгүй. Аа гэхдээ арчлд аюул учруул бид арчлыг аврахын төлөө энд сууж байгаа их хурлын одоо арч намын их хурлын гишүүд та нар бид нар бүгдээ нэг шүү гэж хэлж байгаа байхгүй. Тэр хүн нэг хүн юмыг олоод харсан байна да ер нь янзна. Тэгсэн мэнэ үзэгчтэй эргээд рекламны дараа уулзсан 2 минут рекламны дараа. За тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт үндэсний асуудалгын тэргүүн Шаргуугийн Нанжид оролцсон. Тэгэхээр энэ сүүлийн үед болж байгаа улс оронд болж байгаа үйл явдлын талаар бид ярилцж байна. Аа тэгэхээр бид бол аль нэг намын гишүүн биш аль аль нь маань сүүлийн одоо 15 жилийн хугацаанд бүгд өөрсдийн зарчмын төлөө, үзэл бодлынхаа төлөө гудамжинд тэмцээ явж байгаа. Аль нэг намынх нь төлөө биш, бид нар намын ман намын гишүүн биш, арцсан намын гишүүн биш. Зөв юм хийвэл альч намын дэмжин, зөв юм хийж байгаа хүний дэмжин, буруу зүйл хийвэл аль нь ч вэсэн ялгаахгүй бид шүүмжлэх болно. Тэгэхээр энэ ярилцлага маань мөн Facebook дээр Монголын Арслан гэдэг аккаунт байгаач, буюу Чингис хаан Гингис хаан гэсэн мөн YouTube дээр A59Go гэсэн аккаунтээр гарна. Тэгэхээр сая дөнгөж сая өөрөө хэллээ л дээ нанж та. Шин одоо Монголд үнэхээр арчил аюул занал хийл болоод байна гэж хүмүүс ойлгож байгаа. Би ч бас тэгж ойлгоод байна. Одоо үнэхээр Монгол дарангуй л тогтчих юм бол би дарангуй л гэдэг нь хэний дарангуй л гэдэг нь хэлэх гээд байна. Би бол бүр дотор юу гэж харж байна гэхээр хөрөлсөх ерөнхийлөгчтэй нийлж хагаад Баттулга ерөнхийлөгчтэй нийлж хагаад энэ парламентийн засаглалыг одоо хууль бусаар бараг байхгүй болгож байгаа. Жог нь хууль хэрэгэлт хийх замаар үндсэн хуулийн бусаар хэрэгэлт хийх. Тэгэл одоо нэг ерөнхийлөгчийн засаглалтаа болох гээд байна уу гэж би дотор хардаад байгаа байхгүй. Тэр цагт бол битэрүүл ингээд чөлөөтэй дуграад хэн нэг хүний нэрийг хэлээд шүмжлэх хэрэг бараг байхгүй болчихно да. Ерөнхийдөө яг ингээд 28 жил монголчуудыг энэ хоёр нам хоёлаа ядуу амьдруллаа шүү дээ. Тэгэлээ. А ер нь ядуу амьдрал гэхэлэр хүмүүс сүлдө юу боддгийм. Одоо нэг жоохон хөдөлмөр хийгээд ч юм уу аль эсвэл хөдөлмөрийн бус аргаар магадгүй сая авилгал хийх хавалаар баяжсан маш олон хүмүүс байгаа. Тэрийг бол нуугаад авах юм байхгүй. Арцсан намынхын цөндөө байгаа, ардын намынхын цөндөө байгаа. Тэгээ хүмүүс залхаж штэ Монголын ардам. Энэ хоёр хулгайчуудыг яах юм бэ гэж бодож байгаа байхгүй. Одоо ч эднэр бүр ирээцээрээ алдчихжээ штэ одоо яг үнэндээ. Тэгээд яг ийм сэтгэл зүйтэйэр дарангуйлагч төрдөг байхгүй. Дарангуйлагч төрдөг. Тэр нь Монгол яг л 33 онд Гитлер юу гэсэн хэр энэ Германы ард түмний амьдралын муу байгаагийн гол шалтгаан бол энэ Германы ард түмнээс одоо мөнгө хүлж байгаа энэ еврейч тэр үед Германы еврейчүүд бол энэ хаа газрын еврейчүүд баян байдаг мөнгө дагн зээлдэг мөнгө хүлдэг гэсэн. Энэ еврейчүүдээс болоод байна. Германы ард түмэн бол цөөрч цусных энэ еврейчүүд бол одоо мал шиг амьдарч байгаа хөстө гэж ихэлсэн шүү дээ. Тэр ч л Монгол ялсан аахгүй юу? Одоо өөрсдийнхөө эсрэг юм ярддаг. Эсвэл бид нар үзэл бодол нийлдэг үү? Аа бид нар өөрсдийн гэсэн зарчимтай юм яриад байгаа нь хожаагийн ярилц Монгол ялнаал болч хөрч байгаа шүү. Энэ бол дарангуйлын анхны хэлбэр. Ард түмэн дараа нь энд харамсна л да. Одоо буруу яваад одоо хэн охирхгүй харамсаад их оройтцсан байх болов уу гэж би бодож байна. Ягаад харамсаад их оройтцсан байв гэхээр үжээ ер нь бол төр гэдгийг бол бид нар бүгд ээлгэж байгаа шүү. Төр гэдэг бол шорон гин цэрэг цагдаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр төрийн машин ажиллаад эхэлнэ. Ажиллаад эхлэхээр яадаг юм? Эхний 100 магдгүй 1000 хүний тэр махны машинд ороод хэрчээд эхлэхлээр тэрний хойноос дуугарх хүн байхгүй болдог байхгүй. Бүгд тэрэ аймха. Хамгийн сүүлд хэрчсэн хүн өөрөө ор дуустдаг л да тэр чинь. Аа тэр нь бол өөрөө дараа. Хуулиар. Тэр нь яг 5 жилийн дараа юу 10 жилийн дараа тэр махны машинд өөрөө эрчгэж үхэн шүү дээ. Уу сая 4-р өдөрч тэр 5-р өдөрч тэр одоо их хурл хурлд чадсангүй. Нөгөө жидүүчтийн бүлэг гэдэг юм уу? Жидүүчтийн
ерөнхий сайд нь нөгөө хэдийгээ уруу татаад их хурлд оруулсангүй. Уг нь бол одоо асуудал хилцээ энэ ашт малтлын хуульд өөрчлөлт оруулах тэргээл одоо сумын газарч одоо баах юм оруулж яаралтай энэ асуудлыг их хурлаар шийдэж өгөөч гэж оруулсан мөчлөө өөрөөсөө суусангүй. Тэгээ шалтгааны нэг хайгаад хахад хэддэг гэж байгаа. Уггүй энэ бол одоо ер нь чамаас болоод байна. Чи энэ 60 тэрбумын асуудлыг мэд чам шиг муу юм баахгүй. Ер нь чи огцор гэдэг. А нөгөөх нь болохоор уггүй намайг огцор гэж байгаа бол хууль ёсны шаардлага албан ёсоор бичгээр тавиад байгаа баримттай юмар. Тэрнээс одоо юу гэдэг хоёулаа хэн нэг хүнийг огцор гэдэг гадаан суугаад л нэг альбан газрын дарааг бүтээрийг огцруулж чадахгүй байх л та тийм. Ба ер нь бол арай айгүй марцсан юм руу явцсан байхгүй. Эднэр ч одоо бүр уайгүй болоод эрээ цээр алзаад энэ Монголын төр чис бүр төр биш болж хувирлаа. Ардын нам одоо ер нь бол яг та энэ бол яг цэвэр одоо ардын намын дарга тухайн үеийн 2016 оны ардын намын дарга бас мега юм их болдیں۔ Буруултаа хаа байсан гудамжинд явсан. Угаасаа их хурлын гишүүн байж чадахгүй ёс суртахуунгүй амин хой ботсон. Албан тушаалыг хамгийн том юм гээд ойлгоцсон байгаа. Энэ олон нөхдүүдийг сонгуулийн асар сайн менежмент хийж орж ирээд 65 хүнийг оруулаад ирсэн байхгүй. Тэгээд эдгэр тэр том арга ясаа даахгүйгээр одоо хорондоо нөгөө ясаа булаацалцсан нохоонуучийг хэмлэлж байгаа байхгүй. А энд бол юу ажиглаж байгаа юм бэ гэхээр одоо магтгүй л да одоо чи битгаар хоёлаа одоо их хурл ингээд гişүн болоод орчих гэж бодоё арслаа. Бас я магтгүй манай иргэний хөдөлгөөний бас нэг хоёр хүн хамт орчих. Ингээд дөрвөлээ хамт орцсон. Магтгүй тухайн үед нь эсэрд нь их хурлын дараа болцсон суйл даарчсан. Тэгээд дөрвөлээ магтгүй. Дөрвөлээ ингээд нэг юм цаас барьцсан. Эрдэнэ чи таалагдахгүй байна. Чи огцор. Ер нь чиний наад царай чи яагаад ингээд тарган марган доо ингээд тарган доо байгаа царайтай байгаа юм бэ? Чи ер нь огцорсон дээрчтэй. Гэхдээ чи үндслэе хэлдэг. Гэхдээ ер нь чи юу таалагдах Огцор гэдэг. Огцор гэдэг ийм юм яриад суугаад байж болох уу? Төр гэдэг бол бид нар хуулийн доор амьдрах хэрэгтэй байхгүй юу? Ер нь бид нар бас арчлагыг ойлгочих хэрэгтэй байхгүй юу? Хуулийн доор хэс үнэхээр энэ 60 тэрбумын асуудыг бол шалгуулах гэж хэлчлээ юм бол шүзүү би нэг зөө гэж бодчих. Гэхдээ шалгуулах хэрэгтэй. Айхан байхгүй шалгуул л да. Гэхдээ ер нь бол хараа 60 тэрбумын асуудлыг сая би бас ингээл зургт үзэл тед нар одоо нэг эзэн бийгүй 60 тэрбумын тухай 2 жил одоо ярьлаа шүү дээ. За яг энийг бол урд нь үзэж явах та би бол боддог л байсан. Хуулийн 3 сонгуульд ярьжсэн юм ерөөсөө. Гэхдээ ер нь бол яг энэ бол нэг сонгуулийн одоо нэг хар технологи хар PR болгоод нөгөө би нэг намдаг хэрэгсэл юм байна. За яг ингээсгээ зогсох юм болоо гэж бодсон чинь одоо манай одоо нөгөө шудрах очтой Хиорогийн Баатарын дүү оюу эрдэнч одоо ганцхан энэ сэдвэр л одоо 2 жил ярьлаа шүү дээ. Яг үндэ сүүлийн Та сүүлд аюу сайхан нэмэгдлээ, бацаанд нэмэгдлээ, болд ус шудрах гэж юм болчихлоо. Тийм ээ. Тэгээд гайгүй өрөнгөтэй хүн шүү дээ. Шудрагч гэж юу юу аах вэ? Зүгээр одоо худлаа тийм алей марц юм аа бол ярихаа бол болох хэрэгтэй аах. Тийм 60 тэрбумын асуудлыг энэ шалгахчих хэрэгтэй юм аа. Гүүгүү 60 тэрбумын асуудлыг бол шалгахыг бол би бол бүр 1000% дэмжиж байна. Яагаад 1000% дэмжиж байгаа юм бэ гэхээр энэ 28 жил бүгсэн бузар бол байгаа. Одоо эдгээр дэлгэцгээх гэж Тэрийг би бодоод өөрөө жигтэй хэлэх барилж байгаа хөө. Яг хөө зүгээр яг хөө хувь хүнийхээ үди мегийн холдыг бол боддгоо л доо. Яг хөө зүгээр уг хүн маань эн чинь нэг муу сайн ч гэсэн нэг нам. Нам дотроо мэдээж халуун тагоон дотроо муу сайн муухай сайхан янз янз юм байж болохгүй. Тэрийгэ битгий ил болгочоосаа. За яршигтөө хэдүүлээ ингээд нэг учир зүгөө олгоч. Тэгсэн чинь нөгөө асуудал маань одоо сүүлдээ бүр хэмжээнээс халилаа штэ. Тэр 60 тэрбум гэдэг асуудал ганцхан энэ хөл дээр аваачаад нялх гээд байгаа байхгүй юу? А яг үнийг дээр одоо хоёлоо бодё. 2016 оны сонгуулиар ардын нам 65 сууд авсан. За. А төрийн албан хаагчдаг чи хэдэг хасныг мэдэж байна уу? Бараг 20,000, 20,000. 23,000 төрийн албан хаагчдаг ажил амжилласан ч. Арцсан намын. Тэр нь арцсан намын хаягтай. Одоо Монголын бүх төрийн албан дээр өнөөдөр хэн байгааг мэдж байгаа юу? За. Дан ардын намын хаяг шашигтай хүмүүс 23,000 төрийн албан хаагчид тэдний оронд очиод дарга зэрэг болоод суудсан байгаа үстэй. Энэ хоёр нам хоёулаа ээлжилж яг имэл ажил хийсэн баггүй энэ 28. Үнэн биз дээ. Одоо би харин тэгээ сая их хурлын дарга өчтөр хэлж яах шиг байлаа. Ер нь бол дараагийн 7 хоног төрийн байгуултын байнгын орох хуралд бол. Тэгээ тэрний дараа их хурлыг хуралдуулаад нээлттэй сонсголоо. Их хурл дээр тэгж хэлсэн. Их хурл дээр тэгж хэлсэн. Тэгэхээр би давхар дээрээс нэг санаа хэлчмээр байна. Тэр нь юу юм бэ гэхээр одоо томилогдсон байгаа бүх агентлагын дарга нарыг авчраа тэнцүүлэх. Сайдрын суудцгаа. Газар хэлтсийн даргууд нь бүгдээр ороод суудцгаа. Тэгээд одоо ёстой жинхэнэ ярилцчих эхлэх хэрэгтэй байхгүй юу? Хэдэн төрөө өгчөж, жинхэнэ болд өгчөж гарсан юм бэ гэж асуух нь шүү дээ. Оо, тэгэх юм байхгүй. Одоо чинь Сүхбаатарын Батуул гээд одоо хүн байна шүү дээ. Их хурлын гишүү. За тэгээ хаана ашигтай газар л очиж коноп тардаг нэг юм тийм нэг залны хар өрөнгө яваад байна шүү дээ. Тэнд дотор чинь тийм ээ. Одоо аль ялах тал дээр. Одоо би чинь одоо хуучин гайл ажиллажсэн тэр одоо гайлэр жишээ авъя л доо. Одоо Сүхбаатарын Батуулын туслах байсан нэг тасралт гээд. Аваахын дүү ахыг нөхөлтэй. Тэгээ 30 их настай залуу туслах хийжсэн залуу ч одоо Монгол Улсын гайлэр ерхий газрын дарга болсон шүү дээ. Тэгээд бас өөрөө зүгээр очиж чадахгүй бас нэг хоёр найзгаа дагуулад өгсөн гэж байгаа. Баттар оон гэсэн. Нэг хоёр залууг дагуулад өгсөн. Шууд авчиад дарга айцсан.
Одоо тэгээ Монголын агентлаг, одоо Монгол Улсын айлын ерөнхий газар гэдэг том агентлаг маань зүгээр нэг ингээд 3 найз очоод асуудлыг шийдэж яадаг. За энэ ч одоо яг намынх нь. Одоо ихэвчлэн Бацаангийн хувьд их марцсан баггүй. Бацаанд ч одоо би тэгээ яриад эсрэг нам юм шүү. Би яриад дуусгаа. Тэгвэл одоо Сүхбаатарын Бат бол одоо яг тэн дээр хэлэх хэрэгтэй байхгүй. Одоо би авгахад дүүг хэдэн төгрөг одоо хэдэн тэрбум төгрөг аваад инх болдод өгөөд би нэг гал ерхий газрын даргаар томилуулсан тухайгаа одоо ярих хэрэгтэй байхгүй. Тэгвэл энэ бол унах шүү дээ. Тэгвэл тэг унах хэрэгтэй байхгүй тэгж. Инх бол. Тийм биз дээ. Зөв. Тий. Одоо чи асуудлыг бид нэр тэгж ярих хэрэгтэй байхгүй. Тэгвэл эн чинь нээлттэй болно. Үнэ. Нээлттэй. Одоо чинь гадуур одоо үнэн худал мэддэхгүй одоо Эрдэнэс 5 толгойн захирлаар ган үе гээд нөгөө нийгмийн арчил Монголын залуучдын албаг нэг бацаан явуулдаг байсан шүү дээ. Залуу. За тий. Тэр чинь одоо Эрдэнэс 5 толгойн Монголын одоо баялагын эзэн болоод тэнхэн гүйц захирлаар очиж суудсан байна шүү дээ. За тэр чинь аюур сайхны үн шүү дээ. Гэхдээ аюур сайхнтай холбож яриад байдаг. Одоо тэгэхээр нөгөө нөгөө 32 30 хүүхийн уг нь хүүхийн мөртлөө одоо аюур сайхнтай байх. 32 30-аар одоо хуугц хүмүүс хэдэж штэ. Энэ хин гавьийг чинь хин ярьж хагаад Эрдэнэс 5 толгойн захирлаар тавьсан юм бэ? Хэдэн төгрөг өгч тавьулсан юм бэ? Гэдэг асуудал ярьж байна. Энэ бол тавьулсан бол тарах нь уу? Аюур сайхнтай тавьулсан гэ тэнчээ нэлчихвэл хөтэ тэгээ. Одоо үнэн хэлэх бол одоо яг нөгөөдөл нь хэлнэ штэ. Аюур сайхан бол хэлэхгүй штэ. Нөгөөдөл нь хэлнэ. Тийм штэ. За тэнд бас нэг удаан жаргал гээд нэг залуу авч байгаа. Зөвлөх нь хийж байгаа хэрэг Эрдэнэс 5 толгойн захирал. Гэ одоо тэр нь бол одоо нэг нийгмийн арчил Монголын залуучдын холбооны ерөнхийлөгч лөө юу вэ? Нэг тим залуу байд. Тэр залууч одоо Эрдэнэс 5 толгойн гүйцэтгэл хийсэн тоож байгаа байхгүй юу? Гэ тэрийг хэн тавьсан бах вэ? Хэдэн төгрөгөөр тавьчихсан? Одоо одоо чи өөрөө бас санаж л байгаа. Дээр үедээ бас хитэд тэр нэг одоо Монгол Улсын кадастрын албаны дараа нэг хэрлэн гэдэг нэг мундаг нөхөр байлаа шүү дээ. За ер нь төрийн албанд бол хэрэгт орлуул харан тэр нэг сая доллартай ватул одоо манай Улсын Баатармал тэгээд байсан шүү дээ. Нэг сая доллартай төрийн одоо албан хаагч гээд. Тий. Тий, дансанда. Тэгээ хэрэгт ороод явсан баха. Би бол хөрсхийн бүр жинхэнэ найз нэг сонссон. Одоо өнөөдөр хаана байгаа юм бэ? Хэрлэн үү? Тий. За. Ашигт мөлднөл хэрэглэх газрын дараа болцсон явж байгаа шүү дээ. Одоо тэгээ тэрийг бас хэдэн төгрөгөөр тавьсан. Гээд одоо ярилцах хэрэгтэй аахгүй. Хин тавьсан. Хин тавьсан. Гээд тэр мөнгнөөс нь нөгөө 60 тэрбумын схемээр инх болтыг хэлж байгаа. Миний ойлголт төр нь шүү дээ. Инх болтын хүмүүс биш. Бүгд тэр хөрсөх юм. Намцхын хүмүүс залуучууд шүү дээ. Гэхдээ харин одоо тэгээд нөгөө эзэн бийгүү 60 тэрбумыг яриад хэрэггүй гэж шүү дээ. Эзэн бийтэй. Хин хин хаан хаан ямар найз нөхдөө ахトゥ амраг садна. Нууц амаргуудаа тавьсан тухай одоо ярих хэрэгтэй байхгүй юу? Гэхдээ би ч бас Улс төрийг одоо нийлээ 10 хэдэн жил ингэ ярьж байгаа шүү дээ. Одоо Монголын төр цэвэршэх тал руу орж эхэлнэ. Бараг хүмүүсийн гадралт хин нэний хүн бэ гэдэг. Аа, ер нь яагаад ч инх болтын хүн гэж би одоо тэр инх болтын хүн гэж хэлсний би ер нь бараг сонсоогүй дээ том альбан тушаал. Яагаад чи бид нар ер нь ингэдэг Монголын төр аль хашруу мэдэх барслаа. Чи бид нар арчил намын гишүүн биш. Маных биш. Махных биш. Маных биш. Махных биш. Аа, энэ хоёр нам 28 жил төрийн эрхийг ээлжилж барьсан. Эсвэл хаяа заримдаа хамтраад манаг байгуулчихдаг. А ардын намынхан чи биднэрт асар дурггүй. Ягаад гэвэл бид нар үргэлж шүүмжилдэг, үргэлж заримдаа эсэргүүцдэг зөв юм нь бол дэмжиж болно. Буруу юм нь бол бид нар дандаа буруу гэж эсэргүүцэж, жагсаж сугулж яасан. Ардын намынхан биднэрт дурггүй. Тийм бол тэр чи бидгээр хизээж ажилт авахгүй. Тэр ойлгомжтой. Арчил намынхан чи биднэрийг ажилт авахгүй. Ягаад гэвэл бас арчил намыг бид нар шүүмжилдэг учраас. Гэхдээ манай иргэний хөдөлгөөнд байсан Бацандан маань бас гарсаа одоо хоёр дахь сонгогдтой зарим нэг маань их баяртай байдаг Бацандан шудраг сайхан гарчлаа гэв. Тэгээд боддоо дээр Бацандангийн одоо нэг ахын лоо зам дэврийн яам төрийн нарийн бичиг хийжгаад сая аллаг болсны дараа ажилтгүй болчиход байсан чинь хөрсөхийн зөвлөх болцсон. Гэхдээ одоо саяхан Бацандангийн нэг ахын хөх хотод юугаар тавьчихлаа? Консулаар тавьчихсан гэсэн. Аа тэгээд гайл дээр ч бас одоо нэг нөхөр үйдэн тэр зам үйдэн гайлын дарга гожоод одоо хаш сэлэнгийн гайлын орлогчоор. Гэхдээ Бацаанд бол нэгдлийн хүмүүс тэгж байгаа шүү. Мундаг ажиллаж ирсэн чадчихжээ шүү. Чадчих байгаа юм даа арга байхгүй. Тэгэхээр чадчих байгаа хүмүүс өнөөдөр тэгээд намгүй болчихлоо. Миний ойлголтоор энэ үнэх хөрхрийн карьер байхгүй болчихлоо. Ер нь бол Бацаанд олгүй маш сайн мэднэ. Яагаад тэгэхээр эрүүл нэг мэрэгний хөдөлгөөнд бид нэр хамт байсан. Ховд одоо мань хэдэгээ бол бүгдийг марцсан тэр нөхөр бол. Хамт өөрийн дэшээ гарахад тэмцэж агсч явсан тэр нөхдүүдээ бүгдийг годомж нь тайсан шүү дээ. Би нэг басины захирал нэг жил 2 сар ихтэй тэд дэдэг харин бүгдийг нэг ажилд авсан шүү. Бацаан дэм бол ингээ хинч хийх болчлаа. Ингээ ер нь тэгээд энэ нэг эмчтэй жодохгүй хүмүүс нэг жохан айтаа хаявдаг болсон юм шүү. Зөвөр Бацаандагийн байдлаас нь харахад. Одоо жидүүчдгээд асуудал яригдлаа. Уул энэ асуудал маань ерөөсөө жидүүгийн асуудалаас босч ирлээ шүү тийм ээ. Тэгэхээр өрчөг төрхөн телевизээр ярьжсэн 216 төсөл одоо хэрэгжсэн. 216 хүнд одоо төсөл хэрэгжээд
жижиг дунд үйлдвэрийн сангаас мөнгө тараахад 3% нь очих ёстой жинхэнэ жижиг дунд үйлдвэрийн хүмүүст очиод 213 нь өөр өөр хүмүүст буюу их хурлын гишүүд төрийн өндөр албан тушаалтанд очиж. Тэгэхээр тэр нөхдөдөд хариуцлага тооцох ёстой гэж миний ойлголтоор энэ их хурл дотор анхны маргаан гарч ирсэн баг. Тэгсэн чинь харин тэрийг гаргаж ирсэн нөхдөд рүү хөрөсөх нь иргэд дайраад үгүй эхний чинь арт муул нь ойлгох ёстой юм тийм ээ. Жидүүчтэй хариуцлага тооцооч энэ нөхөд одоо арт түмэнд очих ёстой мөнгийг 3% хувьтай авангуутаа иргэд жилийн 3% хувьтай аваад арт түмэнд одоо сарын 4-5 хувьтай өгч байгаа энэ нөхдөдөд эрүүгийн хариуцлага тооц их хурлын гишүүнээс нь тат гэдээ ингээд юм яриад ихэлсэн. Шинэ хаяа арваа. Би тэнд бол хаяа арваа зөв дуурсан гэж боддог. Эхний хаяа арваага намын бүлгийн дараагаас нь огцруулад ийм болчлоо. Одоо яах вэ цаашдаа? Юу гэхдээ энэ л та жидүүчт бол ийм хийгээд байгаа. Одоо энэ 35 байкод хийгээд байна гэдэг нь шүү дээ их хурлыг. За тий. Арт хүмүүс энийг их шударга сайн хүмүүс гэж зарим хүмүүс ойлгоод байна. Уу эн чинь сошиал дээр 8000 хүн ажиллаж байна шүү дээ. 8000 хүн өдөржингөө шүнжин хөрөсхийг алтан цээжтэй мөнгө мөнгөстэй одоо бах одоо Монгол улсынхаа төлөө хамттай зүтгэе гэдэг энэ полигцэн пиард нь үнэмшээд байна шүү дээ. Монголын арт хүмүүс тэгж бодоод байна. Би фэйсбүүк дээр их л одоо бараг 3-4000 хүн блоклцсон. Тэгээд тэгж бодоод байгаа учраас тэд нар өөрсдөө одоо бид нар Монгол орны арт хүмүүсийн тархиг чи нэг дээр үе нэг үгийг мэднэ үстэ Мао Цзэдэнг ингэж хэлжсэн багхгүй юу? Арт хүмүүс юу юм бэ? Арт хүмүүс бол цагаан цас. Цагаан цасан дээр бид нар юу ч хийж болно гэдэг. Ерөөсөө 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулиас эхлээд арт хүмүүс бол цагаан цас тэн дээр юу ч бич болно гэдгийг Монгол ялнаачууд хийсэн багхгүй юу? Тэр технологи бас тэгж ярьж байсан. Тэр технологиг Хэрэгэн Батар гэдэг найруулагч тун сайн найруулсан. Одоо тэр найруулагч маань хүрсхийн Монгол улсын төлөө хамттай зүтгэе гэдэг одоо энэ PR хийж байна. А тэгэхээр хүмүүс бодоод байгаа байхгүй юу? Манай хөрөлсөвчин жинхэн шударга гар юм байна гэж бодоод байгаа. Мундаг хорндаа гэдэг. Яа мундаг хорндаа. Хорндаа гэж нэр урдталтаа залгуул энэ бол дарангуйлагч байдаг байхгүй юу? Уг нь хорндаа биш л те нэг баг биш те. Баг дэслэгчл байсан. Баг дэслэгэн жав юм байна. Зүгээр яг нэг дэслэгч гэдэг. Ерхий сургуулийн гэсэн юм чинь баг дэслэгчл байна шүү дээ ер нь бол. А яг таарахын төгснөл баг дэслэгч. А тэгэхээр энэ 35 яагаад тэгээд байгаа юм бэ? Тэгэхээр жидүүчд ерөөсө хөрөлсөн цэгийн газрыг дэмжиад бүгдээрээ конох тарцсан юм шиг байна. Мэдээж энэ хууль хяналтын байгууллагын бүгдээр шалгаад нягтлаад одоо ерөнхийдөө ихэнх юм илэрхий болсон юм байлаа. Тэгээд бас нэг хүн хэлээд байгаа яг үнэн шүү дээ. Гурван янзар жидүүх нь хийцэн багхгүй. Нэгдүгээрт эдгээр хүмүүс зуучлаж өгөөд тодорхой хувь авцсан. За тий. Тий энэ бол авилгал. Авилгалын хэрэг багхгүй. Хоёрдогт өөрсдөө аваад банк ус санхүүгийн байгууллагаараа дамжуулаад мөнгө угаацсан. Энэ бол гэмт хэрэг. А гуравдугаарт нь одоо эрх мэдлээ одоо их хурлын гишүүн сайд гэдэг эрх мэдлээ ашиглаад эдгээр мөнгө аваад тэрийг яг одоо аж ахуй одоо нэг хувийн аж ахуйд одоо хөрөнгө оруулалт хийгээд бизнесийн үйл ажиллагаа нь явж байгаа. Ийм л гурван янзын юм явж байгаа байхгүй. Тэгэхээр хоёр хэлбэр нь хоёулаа эргэн гэмт хэрэг болчлоо доо. Мөн үү? Аа нэг нь ёс зүйн хувьд улсын их хурлын гишүүнээс огцрох хүртэл одоо тийм байдалд орчиход байгаа байхгүй энэ хүмүүс чинь. Гэтэл тийм учраас эдгээр нөгөө 32-ыг шахаад одоо өнөөдөр чи ингэж штэ Мэйгэн Бийн хул гэдэг хүнийг улсын хурлын дараагаас нь шахаж гаргаад авилгалтай тэмцэх газрыг булааж ийслээд одоо ингэч чаргал гэдэг авилгалтай тэмцэх газрын даргаыг хөөцөөл болох юм байна л да. Тэгээд өөрсдийнхөө нэг галзуу нэг хүнийг авч тавина. За тэгээд энэ бүх хэргийг цариулах гэж байгаа байхгүй. Тэгээд ер нь тэгээд төрийн албан дээр очиж авилгалтай тэмцэх газрын дарга орж ирээд өөрсдийнхөө доод удирдлагатай за наа тэргээ ер нь жоохон байлгачаа жоохон хав дарчаа. Ерхэд анаа чинь хэрэг мөн ч юм уу биш ч юм уу гэдэг л доор албан тушаалт бас тэрийг шалгахад аюу хэцүү байхгүй яг үндэ. Тэр ч үндэ. Жидүүч тгэж байгаа нөхдөч нь үл ингээд бод байдлаар харахад нөгөө жаргал тулгын Эрдэнэ хотын засгийн газрыг оноход коноптарч хөрөсхийг гаргаж ирсэн нөхдөч нь л жидүүчд болсон баг. Тэр шүү дээ. Одоо коноптарчныхаа хариуг л мөнгөөр авсан байх. Сайн хөрөсхийг хамгаалаад үлдсэн коноптч л байлаа шүү дээ. Одоо өнөөдөр их хурлаас татгацж байгаа ил инх бол их хурлын гишүү ил инх бол солтон. Нөгөөх нь дам бочиргоор өрөөсчихсэн. Одоо прокуророс татгах гэж байгаа. Гэхдээ би ч бас одоо нэлээд өрчихлээ. Ер нь бол одоо энэ бид хоёрын телевизээр ингээд манай их хурлын гишүүд үзэж байгаа бол одоо эднийг өгөө явуулах хэрэгтэй байхгүй юу? Тэр одоо хууль хяналтын байгууллагад нөгөө явуул. Эднэр тэрнээс чи айгад их хурлд ирэхгүй шүү дээ над болч. Их хурл тийхийн тулд энийг байкодлж байгаа байхгүй юу? Тий. А тэрний дараа бас дахиад хүмүүс байгаа. Дахиад гурван гишүүн байж байгаа хүлээгээд. Тэгээ ингээд баг багаар ингээд суулгагдаад байвал хөрөлсхийн нөгөө 32-ийнх нь бүлэг гэж яриад байгаа шүү дээ. Өөрсдөө хамгаалаа. Тэдний дотроос ингээд хүн багсгаад байна шүү дээ. Хүн багсаад ирэхлээр нөгөө тал нь их болчихно доо. Тэгээд конопныхоо хүчийг тэнцвүүлэхийн тулд бид нар чинь их хурлыг бойкотлж байна. Энэ бойкотлж байгаа нь хизээч түүхэндээ байгаагүй.
түүхэндээ байгаа бол ийм юм хийж болохгүй. Энэ бол хуулийн эсрэг юм байхгүй юу? Хамгаалж ийн гэсэн үг. Тийм, гэн тэтгэдэг хамгаалж байгаа байхгүй юу? Аа энэ бол хууль бус юм байхгүй юу? Хууль бус гэдэг чинь бол их хурлын гишүүд танхимдаа суугаад хуулийг батлах ёстой. Ганцхан үндсэн хуулийн эсвэл үндсэн хууль, эсвэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг одоо хэлцэж байгаа үед л хурлыг орхиж гарч болно. Эсэргүүцлээ илэрхийлээд. А тэрнээс бус тохиолдолд тэр парламентийн танхим дотор юмаа ярилдаа, хилцээ, хэрэлдээ, маргалдаа, мэтгэлцээ. Тэгээд та нар энэ улс орныг авч яваа гэж ард түмэн сонгосон байхгүй юу? Тэрнээс байкот хийгээд би нэгэ дарамтлаад, шантаажлаад тэгээд явуул гэж их хурлын гишүүдийг ерөөс сонгоог байхгүй. Тэгээд энэ буруу ойлгоод байна л та юмаа. Үзэгчдээ 2 минутын рекламын дараа эргээд уулзъя. Тэгэхээр жидүүчдийн засгийн газар гэдэг юм. За ер нь түүхэн тэгж үлдэх баг. Жидүүчдийн засгийн газар гэж. А одоо тэр ч ойлгомжтой болчлоо. А чухам цааштай яах вэ гэдгийг цаг хугацаа харуулах баг. А жишээ нь Арцсан нам бол одоо энэ Арцсан намд бол маш их шоуч юм байсан. Тэгсэн чинь одоо бас ман намд шоучд бий болчлоо. Тэгээ ямар сайндаа Магна сая хэллээ шүү дээ. Нэг гурван гишүүнийг үгүй Батцандан намаас хассны дараа Магна хэлж гээ. За ингээ Арцсан намд бол одоо цаашаа шоучд байхгүй ээ. Фашистууд байхгүй боллоо гэж хит одоо хувьсгалд уриалдаг. 7 сарын 1-ний үйл явдлын дараа хэн хоцсон Батцанд хоцсон шүү дээ. Эхлэлтэн гишүүн болоод дараа нь гарсан. Артам охирол өнгөрсөн. Тэгэхээр Магна бол Батцандаг маш сайн мэдж байгаа. Энэ попч тош гэдэг юм уу шоуч тас ер нь яаж бид салах вэ? Артам бол нөгөө улсуудыг айгүй итгэдэг байдаг. Би эх орныхоо төлөө өөхөд бэлэн намайг одоо алхаас би айхгүй байх ганцхан артамны өмнө худлаа хэлэхээс айж ийн гэл ингээд тэгэхээр тэгэн гут нь артам ёстой мундаг сэргийн өвөө маань ер зөрөхтэй. Яг чи нар бол улс төр их олон жил явлаа. Ер нь бол яг хин хим болдог хүшигний хавдалд ямар нууц намайг нь явд бүгдийг нь мэднэ. Эдгээр цэежин дээр яг зүгээр артамны гараал би артамныхоо төлөө би шудраг ясны төлөө би л мундаг миний хавдал дандаа л амин хувийн эрх ашгуудыг явж яддаг байхгүй. Баабар бол яг тэгж хэлсэн шүү дээ. Энэ чан кашгарч байгаа хүмүүсийн хойдлыг жоохон ухаад үцхэл зүгээр нэг жоохон өчүүхэн амин хувийнх нь л эрх ашиг байдаг гэж. Одоо Батцандан бол жишээ нь түрүүнд Facebook дээр тэгээд тавьсан байлээ л дээ. 2016 оны их хурлын сонгуул. Их хурлын сонгуулийн дараах нь Жэ Батартна гэдэг хүн зам тээврийн яамны төрийн нэр бичгэн дээр одомлогдсон. Төгсөө. Тэгээд зам тээврийн яамн дээр хүн нас барлаа. Би нэгэ зодод алдсан шүү дээ. Тэнгүүт нь тэрний дараа тэр сайдын дэд сайдын төрийн нэр бичгэн дараа нусагдсан. Тэнгүүт хөрөлцөхийн засгийн газарт итгэх миний итгэл дууслаа гэж ширээ шахал засгийн газрыг огцруулаа гэж яриад эхэлсэн байхгүй. Төгсөө. Тэнгүүт нь тэрний дараа Жэ Батартна гэж Батсандынгийн ах нь хөрөлцөхийн зөвлөх болсон. Зөвлөх болсон. Тэгэнгүүт нэг огцруулах гэдэг юм. Тэгээ огцруулах гэд өгөөж яв дахиад бас огцруулах гэж бүж явангууд нь ах Хөх хот руу явлаа. Бас нэг өөр ах нь. Бас нэг өөр ах нь. За Хөх хотын консул явцсан. Консул явцсан. За тэгэнгүүт одоо хөрөлсгийн засгийн газрыг огцруулах шаардлагагүй би эсэргүүцэж байна болоо явчихж байгаа. Гэж ердөө л энэ байхгүй. Өрөвдмөр байхгүй да наад бол чинь яг үнэндээ. Одоо нэг луу болдог яриад байгаа шүү дээ. Нэг богд банкны ипотекийн зээл авах гэсэн гэл. Тий. Тий. 500 сая. Тий. Тэргээр ингээд дамжуулах юм шиг байна л да. Тэгэл нэг иймхэн жоохон өчүүхэн ирэх ашигын төлөө ингээд луу болт Батсандан гэдэг хоёр хүн арчснамаас хөөг. Ат хүн тэгээд энд ингээд тэгээд хамгийн гол нь би бол энэ хоёр хүний бол улсын карьер чамаг түрүүнд дууслаа гэж хэлэхэд үнэн. Энэ хоёрын карьер дуусч байгаа. Яагаад дуусчих вэ гэлэх үү? Муу сайнч арчснам ардын нам гэдэг чинь энэ Монголын ард түмний дотор болцсон брэнд байхгүй юу? Тий. Тий, бас ямар ч байсан эдгэр чи нөгөө хатуу хүчмжлээ учраас нэг нь 140 мянган гэж хүнтэй нөгөөх нь 200 мянган хүнтэйгээд энэ гişүүд нь дэмжиж толгой дээрээ гişгэд эднийг гаргадаг байхгүй юу? Одоо тэд нэр гişх хүн. Одоо хин дээрч гişх хүн байхгүй болчихлоо шүү. Шаа ялангуй Батцандын хүн байхгүй те одоо бол. Батцандын одоо гудамжинд гараад ирвэл одоо иргэний хөдөлгөөнөө дэмжих болов уу? За одоо манай хэдүүл хэцээч үгүй. Тэрийг би бол сайн мэдж байна л да. За би бол парламент цолгоо намуудын дарга нар нэх Батцандантай сүжрэлд гүөхгүй гэж бодож байна. Одоо магадгүй боингийн жагаа бол авч хилцэхгүй. Тийм. Намрын хөөр бол авч хилцэж. Яг гэхдээ ийм хизээч хүнтэй ярилцаж нэг ярсандаа байж чаддгүй энэ галзуу хүмүүстэй чинь хин цаашаа яаж ажиллах вэ? Эрх ашиг хаван тийшэл явчихдаг хүн шүү дээ. Гэн тийм үнтэй яаж ажиллах юм? Энэ чинь нийтийн эрх ашиг гэж байдаг болохос нэг хүний эрх ашиг гэж байхгүй үст. Өнөөдөр ингээд парламент нь ийм параличт ороод одоо юм дорч хилж байна. Параличт орчлаа буюу одоо хөдөлгөөнгөө амьсгаа байхгүй юм болсон. Одоо тийм болохоор таач гэсэн одоо огцох хэрэгтэй гэдэг ярьж ээл да. Уг нь хууль зүйн сайд хүмүүс маань одоо хууль намааг отох нь мэддэг хүн багш та. Аливаа санямдарч бол одоо 6 удаа сонгогдчлоо шүү дээ.
Одоо яаж тэгж хэлж чадчих. Гэхдээ харин би одоо зөндөө би бол араа зөндөөж юмсан гişүнэг. Нямдарчиг. Тэгээ одоо нямагийн их болтыг инх төвшин гэдэг одоо ардын намын дарга байсан инх төвшин шадар сайдыг. Ирэх биш энэ дөр бол ноён нуруу гарах хэрэгтэй байхгүй юу? Ноён нуруу. Ноён нуруу гарах дараагийн их хөлийн дарга болох гэдэг юм бол нямдарч. Гэхдээ харин ноён нуруу гаргана гэдэг нь бол бид нар үндсэн хуулиар ийм юм хийж болохгүй гэдгийг мэдчихэж байгаа шүү дээ бүгд тэ. Өнөөдөр үндсэн хуулийн босаргаар их хурлын даргаыг огцруулчихна. Дараа нэг хүн болж магадгүй нямдарч болчих гэж бодъё л да хоёул одоо. Аюун нямдарч болох бах. Хөрөө огцруул гэж шүү дээ. Харин тэгж гидчихэж байгаа байхгүй. А болчлоо. Дахиад нэг таван галзуу очиад ингээд урталт нь огцор гэдэг үргэлэл барина. Тэнд мэгийн их бол суугаад нэг их хурлын даргаас үнтэй их хурл гэж байхгүй шүү гэд яриа суугаад иж болох уу? Гөрсөн дээрээ тавиад бодлоо та. Аливаа бүх юм энэ үед нөгөө ард түмний эв нэгдлийг сахиулах ёстой гэдгийгсэн нөгөө ерөнхийлөгч маань яагаад таг дугаа суугаад алгаа ташаал сууж байгаа шүү дээ. Алгаа ташаад улам сайн зовлоо. Хөрөлсгийн араас нөгөө баадууг нь эргүүлээд чангалаад тэгж байгаа бох. Би бол тэгж бодоод байна. Ер нь яг хөтэ бид нар ингэж уучраа болохгүй дээр дараа би нэг амуулаад 2 3 тал болж талцчих хэрэлдээд ингэж жагаад бусдын л өгөөш болно. Бусдын өгөөш болно гэдэг чинь бид нар ерөнхийлөгчийн цэцл рүү явна гэсэн. Ерөнхийлөгчийн цэцл рүү явна гэдэг чинь нэг дарангуйлагчтай болно гэсэн. Бид нар үзээгүй юм айгүй гоё гэж бодоод байхгүй. 90 онд ч гэсэн чи бид нар үзээгүй юм а энэ арчил бол үнэн тасархай бид нар гараалс тэ үнэн гоё амьдрал нь ямар сайхан амьдрал байгаа жинхэнэ шударгаас тогтоод ямар сайхан болох вэ бид нар тэрийг л мөрөөдчихсэн. Тэгээ тухайн үед үжисэн одоо Цэдэнбал даргаыг Батмунх даргаыг одоо ингээд улсын төвчны 7 гишүүн байсан баг. Тэгээ энэ 7 гишүүн биднээс илүү сайхан амьдраад байна. Сайдны 10 гэдэг дэлгүүртэй юм байна. Тэнд эслэгчний мас биднээс илүү идэх юм байна. Өндөг идээд байдаг юм байна. Хям идээд байдаг юм байна. Нүхт гэдэг газар нэг амбарт, гурийн банзар хийсэн нэг амбарт амьдраад байна. Улаан номерт 24 гэдэг машин унаад байна. Эдгэр ер нь их давраад байна. Бид нар одоо арчил гэдэг юм руу ороод бүгдээрээ сайхан тэгш амьдрыг л гүгэд орсон. Өнөөдөр яг юу болсон? Яг трийг яриад явжсэн манай арчлын залуучууд өнөөдөр хаана явж байна? Тэдний өнөөдөр амьдарч байгаа байшин хідэн тэр бумаар яригдах байшинд амьдарч байгаа шүү дээ арслан байна. Уу энэ ард түмэн ном уншихгүй болохоор юм мэдхэ болчихжээ л да. Одоо ингээ ярьж чинь сая ярьж байгаа. Уу ард түмэн юм уншихгүй да биш. Ингээч дээ эднэрт нэг тийм нэг барууны нэг том технологи яваад байгаа байхгүй юу? Тэр нь юу юм бэ гэхээр ард түмний ядуу байх технологи яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр юм унших цаг гарахгүй. Яг я хоногийн олныхоо төлөө явж байгаа хүмүүс яаж юм унших юм? Гэхдээ улаан цай юм байна шүү дээ. Одоо шинэ нэг тэгээд дээрэс нь ядуу байгаа дараа тэд нар чинь өнөөдөр ядуухаа зовлон мартахын тулд бүгдээрээ архиуж байна. Архиуж байгаа хүний тарих яаж сэтгэдэг юм? Өнөөдөр хоногийн хоолгүй байгаа хүн яаж дараагийн амьдралыг бодох юм? Хаяа зургт үзэн нэг хэдийн юмнууд хэрэлж байна. Тэнд манаа нөгөө бацанд шиг манаа оюун эрдэнэ шиг юм хүмүүс гарч ирээд шудраг өсгөл баахан бахран манаа хөрөлс шүшв. Тэнгүүд нөгөөдөл нэг хаяа хальт үздэг болохоор пэ жинхэнэ шудрагаас яг манаа мэрвэлэх гэж тийм манаа гурав хийх гэж байгаа юм байна шүү дээ гэж бодоод байгаа байхгүй юу? Гэхдээ тэгтээ ингэж ярьдаг байхгүй юу? А ядуу байхлаар тийм ашигтай байгаа байхгүй юу? Тийм биз дээ. А сонгуул болно. Сонгуул болгон дэр нөгөө хороо өсгөн дарга нар сөхийн дарга нараар мөнгө тараалах чинь. Нарийн зохион байгуулалтаар тарааж байгаа. Эрдэнтийн 49% Оросоос авээд авчирээд 27 настай хүүхэд 400 сая доллар гаргаж ирээд хувьдаа авахт нь их хурлаар оруулаад инхэлт одоо тэгэхэд их хурлын дарга байла. Тэр болохгүй ээ. Энийг ард түмэн авах ёстой гэдэг олонхийн саналаар төрийн мэдл буцаад авсан. Тэрэн дээр элбэг дорж орол боож өгөх гэх нөгөө их хурлын гишүүд рүү инхэлт руу харж байгаа. Та нар яхаараа хувийн өмчийг ингээд дээрмд ингээд өс. Тэгсэн чинь одоо бүр шууд фэйсбүүкээр бичих. Инхэлт элбэгдэж хоёр нийлж хагаад энийг авах юм аа гэдэг ингээд бүр улаан сая өмийг ард түмэнд ингээд ширч. Уга ер нь бол нэг гүтгэх таахдаг бол амар явцсан. Би ч гэсэн одоо ингээд бацандан гараал эрдэнтийн 49-ийн асуудал гээл оюутлагын асуудал энэ 5-7 асуудал гээл ярьдаг л да. Тэгэл их орон чулуул ярьдаг үстэ нөгөөд чинь нэг шудар болоод цээжэ балбал нэг чахарсан мундаг одоо ямар ч хоолоо. 49-ийн ард Женкого гэж би хардаад байгаа ш. Женко энэ талаар нэг үг дуугарсангүй. Тэрийг бол хэлэхгүй байлаа гэхэд ер нь бол энэ шийдсэн байгаа хүмүүсийг ингэж гүтгэж болохгүй байхгүй юу? Ойлгохын жишээ нь одоо шалах ажлын хэсгийг энэ их хурл гаргасан шүү дээ. Энэ их хурл гаргасан гэхэлэр одоо мегийн их бол захирамж гараач гэж ойлгохын ажлын хэсэг шалах ажлын хэсэг байгуулагдаж байгаа байхгүй. Тэрвч тавгаар ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байгаа. Тэгсэн. Тэгж байгаа үстэй. За, ойлгохыг бол аль хэзээ 49-ийг Монголын төрийн өмч болгоод авцсан шүү дээ. Аль хэзээ их хурлын тогтоол гарцсан. А их хурлын тогтоолыг захиргааны иргэн шүүхтэр болон болохгүй ялан ялахгүй гэдэг дээр л явж байгаа байхгүй. Тэгэхээр манай нөгөө попч чинь нөгөө юм мэдхгүй хүмүүс зориулж нөгөө телевизийн чөө их хурлын одоо энэ микрофоныг ашиглаад хүн гүтгэдэг байгаа байхгүй.
Гэхдээ чинь ард түмэл одоо мэдхгүй гараа. Юу Шанхай хамтын ажиллагааны байгууллагад одоо эсвэлгээд байна. Энэ хожаа нарын одоо эргэшээлд орох гэдэг муусан хожаа нар гэдэг. Яг Шанхай хамтын ажиллагааны байгууллагууд эсвэлхэд нөгөө үндэсний аюулгүй байдлын 3 гишүүний нэг нь болох ерөнхийлөгч. Ерөнхий сайд хоёр бол төлөө байсан. Шанхай хамтын ажиллагааны байгууллагад эсвэлье гэж хэлсэн. Хэн эсэргүүцсэн гэж? Энх болтны эсэргүүцсэн шүү дээ. Энийг ард түмэн яагаад ойлгохгүй вэ? Эсвэл PR юм уу хийгээд ийн үгүй. Энх болт энийг эсэргүүцчихэж болоосон. Ерөнхийдөө одоо энх болт их муу PR хийж байгаа. Ер нь хараад тахт. Ер нь сошиал ертөнцийнээр ажиллаж байгаа баг байдгүй юм байна. Өөрийгөө ерөөсөө магтуулдаг юм байна. Өөрийнхөө талаар няцаалт ерөөсөө хийхгүй байна. Өөр төрийн хар уу юм да. Ер нь төрийн хар уу байхгүй. Няцаалт хийхгүй. Тэгээ өөрийгөө рекламдахгүй байна. А нөгөөдөл нь бол зүгээр энэ бүх заваа ямиг бол арай хэлж штэ 8000 хүн ажиллаж штэ өдөржин шинжин. Би бол 4000 нь фейсбүүкээсээ болоо гэлцсэн 3-4000. Тэгэл одоо бидний ганц юм бичүүлдэг л ерөөсө ураа шаваад ороод ирчих. Шаваад орж ирэл тэгэл ерөөсө хожаагийн ирлицээ гэж ерөөсө ганцхан л хэлдэг үхтэй л дээ. Нэг альва ями чинь бас нэг хүнтэй маргалдахын тулд бас нэг нюанс те юмын олоод тэгээд нэг үзэл бодлын хэмжээнд маргалж болно одоо. Ерөөсө ганцхан хожаагийн ирлицээ. Одоо Монгол бид нар яллаа шүү гэл бахраад байгаа. Уга тэгтээ инх болтыг үгүй ашиг хөрөсхийг эсэргүүцнэ гэж байгаа нь инх болтыг дэмжин гэсэн үг огт биш шүү дээ гэдгийг нь ойлгохгүй. Уга ер нь бид дарангуйлыг эсэргүүцээд байна. Ши бид нар бол ерөөсөө нэг хүний дарангуйлтай ерөнхийлөгчийн сэтгэлийг эсэргүүцэж байгаа. Ерөөсөө угаасаа бид нар тэгж болохгүй. Сая яг би Монгол улсын ерөнхийлөгч байсан цахиагийн элбэгдэржийн амны үйл ярилцлагаар ууж байгааг нь харлаа л да. Тэн дээр элбэгдэрж ерөнхийлөгчийн хэлжсэн нэг л үг надад их таалагдсан. Та ерөнхийлөгчийн сэтгэлийг дэмждэг гэсэн чинь өөрөөр тэгж хэлжилээ. Ер нь бол Си Цзиньпин дарагтай, Путин дарагтай бол ер нь нэлээд хідэн удаа очиад уулзсан хүн байхгүй тэр хүн чинь. Аа тэгэлгүй яах вэ? Бас нэлээд улс төрийн том туршлагатай. 2 удаа Монгол улсын ерөнхий сайд хийгээд үзчихлээ. 2 удаа Монгол улсын ерөнхийлөгч хийгээд үзчихлээ. Мэдээж тэр хүнд улс төрийн мэдрэмж, туршлага мэдээж их байгаа. Тэгээ тэр хүний хэлсэн ганц л үг таалагдлаа. 2 гүр маань ерөнхийлөгчийн сэтгэлтэй байх үед бид парламентын засгалтай байх хэрэгтэй. Магдгүй тэр хоёр парламентын засгалтай арчил хөгжүүл бид ерөнхийлөгчийн засгалтай болж болно. Тэгээ бас нэг чухал юм лээ шүү дээ. Манай нэг хоёр хүн байна. Кино үзээр байгаа сүлдээ бүр кинонд орчихог. Нөгөө кино ярьж байгаа нөгөө кинонд орчдөг шүү дээ тий. Нөгөө тэр киноны үйл явдал ороод өөртөө гүгээд байгаа байхгүй юу. Тэгээ тэр ямар кино гэдгийг чи баг өөрөө мэдчихэж байгаа шүү дээ. Мафта кино үзсэн тий. Гэхдээ хүмүүс ингэж байгаа мий бодож байгаа юм даа. Шинэ хүмүүсийг нэ за 28 жил Монголын төрд ажилласан хүмүүс байна. Аль альч намт байгаа. Өссөн сонх. Тэр өмсөний хэр шодраг ажиллаж исэн гэдгийг ихдээ ганцхан юмар шалгаж болмоор байгаа. За. Хөрөнгөийг л үзчихэл да. Тийм шүү дээ. Гэхдээ шинэ одоо ерөнхийлөгч хөрөнгөийг үзэх юм бол нэг миний ойлголтоор өнөөдөр ойлголтоор нэг 4 орчим тэрбум долларын хөрөнгөтэй. Ерөнхийлөгч. За хөрөсхийн нэг 1.7 тэрбум орчим төгрөгийн хөрөнгөтэй. Инх болтыг бас нэг тэр орчим. Тэгэхээр одоо би шууд асууж болмоор хин нийлүү хулгайч вэ гэж асууж болмоор юм да. Яг хөө тэнд дотор бүтээсийн өмж байгаа. Гэтэ Женкогийн одоо компани Женко бол юу гэдэг нь Монголын тэргүүн баяжсуудын жагсаалтыг хоёрч явдаг од жаргалын дараа. Бараг хөрөнгөний хувьд ялгаагүй хоёр. Улсад татвар төлдөг ингээд юуг нь харахаар хэн бол од жаргалын MCS group бол ер нь л тэгэл ихний 3-4 ихний 3 дотор л үргэлж явж шүү дээ энэ татвар төлөлтөө. Ер нь Жөнгөгийнх бол 100 ч байхгүй. А ер нь бол хараа юм байна. Ер нь бол Монгол 3 сагнтай. Улаанбаатар хотод ч 1 сая гаруй хүн амьдарч байна шүү дээ. Тэнд дотор хин бизнесмени, хин ямар мөнгө хийж байгаа, хин хний татаасар ямар хоо тендер төсөл концесс авч бүгдээрээ би нэг мэдчихэдэг байхгүй. Тэрийг бид нар бүр нарийн сайн мэдгүй ч гэсэн бид нар ингээд одоо нөгөө ховын менежмент гэж байдаг шүү дээ, тийм. Ингээд ховоор бол бүгдээрээ хинний яаж вэ? Монгол тим бизнес хийгээд ийм мөнгөтэй болох ямар ч боломж байхгүй. Ягаад гэвэл худалдан авахч маш багтай байхгүй. Ягаад гэвэл ард түмэн амар ят байхгүй. Ядуу ард түмэн чи юу худалдаж авах юм? Тийм биз? Байхгүй байхгүй. Тэгэхээр ямар ч зах зээл байх жичгээр. Зах зээлгүй юм чинь яаж тэр мөнгөийг олох юм? Чи надаа хөрөсхөн тухай сайн ярьлаа. Сая тэр мөнгө 700 сая төгрөгийн хадгаламжтай гэж байгаа. Манай нөгөө шударгасны хөрөсх мал гал төл болоод байгаа нөхөр. Гал төл болоод байгаа нөхөр маа. Тэр мөнгө 700 сая. Тэр мөнгө 700 сая гэдэг чинь их мөнгө шүү дээ. Үнэн. Хараа тэр мөнгө 700 саяг яагаад хадгалдгийг хэлэх үү? Аваад 10 болгон шүү бааваад. Үр хүүхдтэй өөртөө хамгийн гоё үнэтэй сайхан машинуудыг аваад унчна. Хамгийн үнэтэй хаус амдэрнэ. Бүх амьдралынхаа бүх хэрэгцээг хангацсан байхгүй юу?
тийм ээ, үнтэй цаг маг одоо ер нь а тэрний дараа тэр хүн мөнгө хадгаламжинд гэдэг байхгүй. А Монголын би бол олон бизнесмен найзтай. Гэтэ бизнес найз ус яг энэ сэдвэр ярьж байгаад асуудаг байхгүй. Биш та нар одоо дансанд хэдэн төгрөгтэй мөнгө байхгүй шүү дээ. Яагаад мөнгө байхгүй? Яагаад мөнгө байхгүй гэвэл тэр мөнгө чинь эргэлтэнд орсон явж байгаа байхгүй. Эсвэл үл хөдлөх хөрөнгө болсон. Эсвэл эргэлтийн хөрөнгө болсон явж байгаа байхгүй. Баахан тоног төхөрөмж энэ төр худалдаад авсан байгаа шүү дээ. Тэгээ ажлын цалин. Тэдний дансан дотор зүгээр мөнгө орч ил байдаг, гарч ил байдаг байхгүй. Тэрнээс хадгаламжинд мөнгө хийдэг байхгүй. Байхгүй гэх. Тэ. За харамсалтай. Тэгэхээр Монгол Улсын ерөнхий сайд маань энэ мөнгийг ба солонгос ажилчээс их чинь явуулсан юм байна. За дэлж одоо тийм үйлдэлд итгэж явах. Уггүй харин тийм ингэ тэгэхээр бид нар Монгол Улсын хүн ер нь өөрөө шударга байж шударга ширдэг байхгүй юу? Хулгайч бусдаас шударга өсөй. Би бол ингэж ойлгоод байгаа юм. Энэ бүх нь Монголын төрийн гац аавал хинээс үүссэн байхаар 17 онд ерөнхийлөгч болсон Чинконыг ихлүүлсэн байхлаг гэж би дотроо харддаг юм. Энэ хүн бол магадгүй Монгол Улсад шударга ёс тогтох юм бол хамгийн олон жилийн ял аваад байх тэр хүн бахаа гэж би бас дотроо боддог. Яагаад тэгэхэр зөвхөн гашуун зохиотын төмөр замаас тэр 70 барихаас ингээд 834 долларын асуудал яригдчихэж байгаа шүү. Тэгээ энийгээ дарахын тулд засгийн газарт байдаг юм уу энэ хүчний байгууллагууд өөрийн талын хөмсийг байлгах сонирхол байгаа болов уу гэж би хардлаа. Харамсалтай нь манай нэвтрүүлэг дуусчихээн ингээд дараагийн 3-р өдрийн 17 цаг 45 минутаас эргээд уулзъя. Өнөөдрийн ярилцлагад үндэсний хас хөдөлгөөний тэргүүн шархуугийн нанжид оролцлоо. Би нэг санал хэлмээр байна. Санал битэрийн санаа бол аюу сайхан нийлж байна. Магадгүй надтай дараа дараагийн ярилцлагад зав боломжтой бол ирээд хоёул ингэ ярий. Битэрийн яриа бол Монголын ард түмэнд хэрэгтэй. А ер нь бол хараа бид нар бас нэг улс төрд их олон жил явлаа. Сайн муу сайхан мухал зөндөө үзлээ. Нуршил улс төрийн бас туршлага байна. Чи ятгад хоёуланд нь. А бид нар хөшигний ард юу болоод байгааг сайн мэдэжин. Тийм учраас бид нар одоо өөрсдөө үзэл бодлыг тэ одоо иргэний хөдөлгөөний байгууллагын одоо өмнөөс бид хоёр ч нэг ардын намыг төлөөлгөө арч намыг төлөөлгөө альч намын гэж юм биш. За яг хоо тэгээд энэ хоёрыг нэгэн төлөөлгөө учраас бид нар дундын байр суурин дээрээс эдний одоо болоод байгаа юмыг үнэн зөвөр ард түмэнд хэлж өгөх хэрэгтэй. Тэрнээс бид хоёр бас нэг энэ нэг суучаал нэг шударга үнний дүр тоглох гэдэг юм бас биш штэ. Зүгээр бодит юм хөрсөн дээр яг юу юм хин нь үний юм яриад байгаа хин нь хутлаа юм яриад байгаа гэдгийг л үзэгчтэй Монголын ард түмэнд л тайлбарлах гэж оролж байгаа байхгүй. Тийм учраас хоёул ингээд хамтдаа нэвтрүүлгийг явуулбал сайн л байна. Баярлалаа. За баярт. Баярлалаа үзэгчтэй. Дараагийн 7 өдрийн бүтэн сайд бас эргээд уулзъя. YouTube-ийн A59-го, Facebook-ийн Чингис хаан Гингис хаан пэйжээр бас энэ мэдээлэлүүд эргээд цацагдтал. Баярлалаа.